Герман хүний өр хүүхдүүдэд харвагаас нь сургаж заадаг аль нарийн ухааныг хэлж барахав. Замаар хөндлөн хэрхэн яаж гарахыг бүр жаахнаас нь аав ээж нь яасэл цэцэрлэгийн багш нар нь нэг л зарчим дүрэн барин биечлэн зааж сургадаг. Энэ талаар сургууль цэцэрлэгт зориуд заадаг хичээлийн тусгай цаг хүртэл байдаг юм лээ. Зөвхөн ногоон гэрэл ассан үед явган хүний гарцаар зам хөндлөн гарна. Хэдийгээр ногоон гэрэл асч байсан ч зам гарахаас өмнө зүүн тийш нэг, баруун тийш нэг, дахиад зүүн тийшээ 2 дахь удаага лавлан харж байж гарцаагүй найдвартай болсон цагт л зам хөндлөн гарна. Тун сургамжтай нэг зүйлийг анх хараад л Герман сахилга бат гэгчийг улам бэширчүүлээ. Эхнэртэйгээ хамт ажиллаар өөр нэг хот орчхоод шөнө өрөө явж байтал улаан гэрлэн дохио асмагц зогслоо. Нилээ халамцуу Германэр замын гэрлэн дохионы шон түшиж зогсож байснаа ногоон гэрэл асангууд нөгөө л хэвшил болсон зангаараа машин ирж байгаа эсхийг лавлан зүүн баруун тийшээ харсныхаа дараа зам хөндлөн гарч ирлээ. Ингэж л ямар ч үед ёс журмаа баримталдаг Герман иргэнийг бэлтгэхэд бүр багаас нь анхаарч жижиг гэлтгүй хэрэгтэй зүйлийг нарийн зааж сургадаг юм билээ. Ийхүү дүрм журмаа хүн бүр дор дороон биелүүлснээр хамгийн гол нь бие биедээ ямар ч төвөг учруулахгүй байж болдог. Ялангуяа харин хүн энэ чанга зарчимтай улсад сурч ажиллахад амьдралын иймэрхүү хэвшлүүдийн дагаж мөрдөхөөс аргагүй бөгөөд сурч судалж өөртөө хэвшил болгох ёстой. Тэгж байж ч бас тэдэнд хүлээн зөвшөөрөгдөнө. Усын нуувал ёсын дагнаа гэдэг үнэн үг шүү. Цагийг ягштал барих, арвич хямгач байх, аливаа юмд хариуцлагатай хандах, сулдаж улбайлгүй, уйггүй хөдөлмөрлөхийн эд бахыг мэдэрч, амьдралдаа хэвшил болгох ухааныг германчуудаас үлгэр авч өөртөө хэвшүүлсэн маань даруухан хэлбэл гэр бүлдээ оруулсан их хөрөнгө оруулалт гэж боддог юм аа. Сонсдог ном Эм бүхэд байршлаа.